2015 оны 1-р сарын 1-ний өдрөөс хүчин төгөлдөр мөрдөгдөж эхэлсэн шилэн дансны тухай хуулийн 3-1-3-т хяналтын багц буюу түүнээс дээш хэмжээний хувьцааг нь төр орон нутаг болон тэдгээрийн нийгмийн сонирхолтой этгээд эзэмшиж байгаа компани хэмээн тодтогчээ. За, эртний төгөлдөрийн хувьд хяналтын багц хэмээх тодтогд орж байна. Энэ хүрээнд олон нийтэд ил тод байх ёстой мэдээлэл тодорхой хязгаарлалт үүссэн байна. Гэхдээ хуулийн дагуу засгийн газрын сайтад үйлдвэрийн шилэн данс байрсан. За, шилэн дансны мэдээлэлд үрийн бичиг болон үрийн баталгаа гаргасан эсэх банкнаас авсан зээл худалдан авалттай холбоотой холбогдох мэдээллүүд орж байгаа гэдгийг компани хуулийн хэлцээ дараа онцолж байна. Шилэн данс гэдэг төрийн байгууллагын үйл ажиллагаатай холбоод эрдэнэ төлөвлөр бол яг л одоо төртэй адилхан үүрэг хүлээх юм байна энэ хуулиараа гэдэг тийм ойлголттой байгаа гэсэн л. А төрийн байгууллага болохоор одоо энэ хуулиар чинь бол одоо 10 сая 5 буюу 10 сая дэш төрийн гүйлгээ орлого зарлагын талаараа 7 хоног болгон мэдээлж явах хэрэгтэй. Хугацааны хувьд адилхан би 7 хоног болгон мэдээлж шинжилж явах хэрэгтэй. Тэгэхээр бид нэр тэр мэдээлүүд бол тавьсан. А тавихтаа бид нэр тодорхой хэмжээгээр бас одоо хувьцаа эзэмшигч юу. Одоо Орос албаны ус зөвхөн газар дээрээс нь энэ чи одоо найрамдлын хот, дээрээс нь найрамдлын үйлдвэр, хамтын үйлдвэр гэдэг утгаараа бид нэр тэдгэрийнхэн одоо бас их ашиг хүндэтгээд дээрээс нь бизнесийн одоо бас их ашигаа бодоо. Хувьцаа эзэмшигчдээс энэ талаар асуусан Орос албаны ус. Эрдэнэ төлөвлөрийн 51% Монголын тал 49% Оросын тал эзэмшдэг. Хоёр улсын хамтарсан энэ үйлдвэр бол Азтай ихний 10-т ордог ашгийн байгууллага юм а. Энэ чүтнэс арилжаа бизнесийн сонирхлын үүднээс адил төсөөтэй үйл ажиллагаа явуулдаг компаниудаас нууцлж зохих хүрээнд хатгалах мэдээлэл гэж байдгийг тодтогч байна. Нэг тодо улс төрийн үзгээс нь орж ирээд авилгалтай тэмцэх газар тушаад тавцсан. Хоёр дээрээс нь одоо юу гэдэг сонирхлын үйл араадгаар ингээд нийтэд мэдээлсэн. Энэ бол арай буруу ташаа мэдээлэл байсан юм а гэдгийг л би бас одоо нийт одоо иргэд хөдөлмөрчд ойлгосоо гэж үсэд хэрвээ үнэхээр хэрэгжүүлээ гэсэн бол энэ талаар юу хуулийн чинь зохицуулалт өгч энэний хэрэгжилтэнд хэн хяналт тавих хэрэгтэй юм бэ энэ хуулийн хэрэгжилтэнд иргэд одоо орон нутгад бол иргэдийн нийтийн хурал иргэдийн төлөөлөгчдийн хурал тийм одоо орон нутгийн захааны байгууллага хяналт тавих хэрэгтэй юм тэгэнгүүт одоо иргэн мэдээж хууль хэрэгжүүлэх шаардлага үүрэгтэй л байна гэхдээ гинт одоо эн талаар бүрэн бодтой мэдээлэл өгөх нийгэм цацнаас болсон юм асуудал юм. Тэгээд эрдэнэ төлөвлөрд энэ үйлийг хэрэгжүүлж гээд манай сайт нээлттэй байна. Манайд одоо хуулиар үүрэг болгосон өгөх ёстой мэдээлэл нийгэмд гаргах ёстой мэдээллүүдийг бүгд нь гаргацсан байна. Шилэн дансны хуулиас гадна Оросын албаны улсын хувьцаа эзэмшигчид өгөх 47 сая долларын ноогдлын ашигын талаар бид тодруулсан. За, энэ мөнгө үйлдвэрийн үйл ажиллагааны эргэлтэнд байгаа гэдгийг хуулийн хэлцэн дараа тодтогдож байна. Оросын талын хувьцаа эзэмшигчиг их хурлаар энэ оны 10 дугаар сарын 27-ны өдөр соёрхон баталсан. Одоо Сивот буюу зөвлөлийн шийдвэр гарвал энэ хүү ноогдлын ашигийг Оросын талын хувьцаа эзэмшигчид шилжүүлэх боломжтой юм а.